Монгол эрүг. Монгол 6 үсэг 6 хэвэ. Монгол 2 үйтэй. Монгол. Монгол гэдэг үг нь мөр шилжүүлэх нэг боломжтой. Монгол. Монгол гэсэн үгийн болорга хэшиг 2 үрэгтэй. Гэг ялгаж элийг хэшигжүүлнэ. Монгол гэдэг үгийн болорга хэшиг 2 үрэгтэй учраас урт ишгэр гэсэн залгуур залгахад гэгдэхгүй. Монгол улс. Монгол гэсэн үгэнд байгаа м, н, г, л ихшигт гүйлгэж. Монгол гэсэн үгийн нэгдүгээр үед байгаа о ихшиг үндсэн богино өргөлтөд эр ихшиг. Монгол гэсэн үгийн хоёрдугаар үед байгаа о ихшиг үндсэн богино балархаа эр ялгах ихшиг. Монгол би Монгол улсын төрийн далбааг мандуулав. Хурангу өгөөдөр би мандуулав. Би Монгол улсын төрийн далбай мандуулсан уу? Би Монгол улсын төрийн далбайг мандуулан шүү. Мөрөөдөл эм үг. Мөрөөдөл 8 үсэг 7 хэвэ. Мөрөөдөл 3 үйтэй. Мөрөөдөл. Мөрөөдөл гэдэг үг нь мөр шилжүүлэх 2 боломжтой. Мөрөөдөл, мөрөөдөл. Мөрөөдөл гэдэг үгийн балархаа ихшиг 1 үрэгтэй. Илийг ихшигжүүлнэ. Мөрөөдөл гэдэг үгийн балархаа ихшиг 1 үрэгтэй учраас урт ишгээр ихэлсэн залгуур залгахад гэгдэнэ. Миний мөрөөдөл. Мөрөөдөл гэсэн үгийн эм эрэл ихшигт гүйлгэгч буюу 7, дэ заримдаг гүйлгэгч буюу 9. Мөрөөдөл гэдэг үгийн нэгдүгээр үед байгаа өө ихшиг үндсэн богино өргөлтөд эм ихшиг. Мөрөөдөл гэдэг үгийн хоёрдугаар үед байгаа өө үндсэн урт эм ихшиг. Мөрөөдөл гэдэг үгийн гуравдугаар үед байгаа өө ихшиг үндсэн богино балархай эм ихшиг. Бид өнөөдөр миний мөрөөдөл сэдвээр их цохов. Бид цохов. Бид өнөөдөр миний мөрөөдөл сэдвээр их цохосон уу? Бид өнөөдөр миний мөрөөдөл сэдвээр их цохон шүү. Өнөр гэдэг үг нь эм үг. Өнөр 4 үсэг 4 хэвэ. Өнөр гэдэг үг нь 2 үйтэй. Үнэр. Өнөр гэдэг үг нь мөр шижүүлэх боломжгүй. Өнөр гэдэг үгийн балархай ихшиг 2 үрэгтэй. Энийг ялгаж эрийг ихшигжүүлнэ. Өнөр гэсэн үгийн балархай ихшиг 2 үрэгтэй учраас урт ихшгээр ихсэн залгуур залгахад гэгдэхгүй. Холбоо үг англиун өнөр. Өнөр гэсэн үгэнд байгаа эн нэр ихшигт гүйлгэгч буюу 7. Өнөр гэдэг үгийн нэгдүгээр үед орсон үү ихшиг үндсэн өргөлтөд богино эм ихшиг. Надад тооцоо болгоол 169. Энэ болгоол ихсийн бодлого. 250 га талбай 5.1 хэсэгт байцаа. Тэг бүхэл 10.5 хэсэгт нь төмс, үлдсэн хэсэгт манжингийн үүр суулгажээ. Хэдэн гад манжингийн үүр суулгасан бэ? Хамгийн бага талбайд юуны үүр суулгасан бэ? Энэ болгоны бодлоготой би хэсгийн аргаар утсан. 5.1 бутархайг би тэнцүү бутархай болгосон. Энэ нь 10.2. Тэг бүхэл 10.5-ыг би ингээм бутархай болгосон. 10.5. Энэ нь төмсний үр суулгасан талбай. Уг зургаас ажиллавал 10.2 хэсэгт байцааны үр 10.5 төмсний үр
13 хэсэгт Манжингийн үр тарсан байна. Нийт тарсан ногоог бүх хэсэгтээ хуваахаар 1 хэсэг буюу 25-га талбай. 25-га талбайг 12 буруу 12 буюу 2 хэсгээр үржүүлэхээр 50-га буюу байцны үр суулгасан талбай гарч ирнэ. 25-гаг 15 буюу 5 хэсэгтээ үржүүлэхээр 125-га буюу төмсний үр тарьсан талбай. 25-гаг 13 буюу 3 хэсэгт үржүүлэхээр 75-га буюу манжингийн үр суулгасан талбай гарч ирнэ. Уг товч үчиглээс харуул 75-гад манжингийн үр хамгийн их талбайд төмсний үр тарьсан байна. Надад оногцсон бодлого бол чөлөөлөх бодлого. 62 метр давуу, 12 метр торгыг 15,400 төгрөгөөр худалдан авуу. Дахин 68 метр давуу, 12 метр торгыг 16,600 төгрөгөөр худалдан авсан бол 1 метр давуу, 1 метр торг тус бүр ямар үнэтэй вэ? Би энэ бодлогыг бодохдоо торгоо чөлөөлсөн. Тэгээд авсан үнээсээ 6 метртэй хувааж 1 метр тоногдох давуугаа олж түүнийгээ 2 дугаар өвөгдөлтөд орлуулсан 62 метр давуу нь 12,400 төгрөг гэж олсон. Үүний дараа нийт үнээсээ 12,400 төгрөгөөс 3,000 төгрөг нь 12 метр давуу торгоны үн 3,000 төгрөг 12 метр давуунд хувааж 1 метр торгоны үн буюу 250 төгрөг. Бодлогын хариул 1 метр торго нь 250 төгрөг, 1 метр давны үн нь 200 төгрөг. За хүүхдүүд өнөөдөр мий математикийн хичээлээр хөдөлгөөний тайлбартай дасгалын аргыг хэрэгжүүлдэг аргаараа багшийнхаа бичсэн товч чиглийг тайлбарлаж бодлого бодно шүү. Энэ бол геометрийн бодлого. Дэлгэмэл өнцгийн 180 градус, мэдгдсэн өнцгийн 130 градус бол мэдгдээгүй өнцгийг болоорой. Энэ бодлогыг бодохдоо дэлгэмэл өнцгийнхоо 180 градусаас мэдгдэж байгаа 130 градусаа хасаад 50 градус гараад энэ нь мэдгдэхгүй байгаа өнцгийг олно. Энэ бодлогыг би зургаар илэрхийлье. Харин 50 градус буюу хурц өнцөг. За дараагийн бодлого 23-ийн 3. За багш нь товч чиглэлээр бичиг. Миний хүүхдүүд бодохдоо тайлбарлаад бодоорой. За энэ 23-ын 3 дугаар бодлогыг хэн тайлбарлаж бодох вэ? Энэ ямар төрлийн бодлого вэ? Энэ нь хөдөлгөөний тухай бодлого. Энэ бодлогыг бодохдоо томьёогоор бодно. Мэддэггүй байгаа хугацааг олохын тулд нийт замыг нийт хурдандаа хуваана. Нийт хурдыг олохын тулд 124 км цаг дээр нэмдгэн 112 км цаг. Энэ нь хоёр хурдны нийлбэр. Одоо нийт байгаа нийт мэддэхгүй хугацааг олохын тулд нийт замдаа нийт хурдаа хуваана. Хугацааг олохын тулд нийт замыг нийт хугацаанд хуваана. 2832 км-ийг хуваадаг нь 236 км цаг.
дөрван оронтой тоог гурван оронтой тоон хуваахад хоёр оронтой тоо гарна. 283-т 236 нэгт нэг багтна. Тэгэхээр 47-д 236 багтахгүй болохоор дээрээсээ орон болгочихно. 472-т 236 2 багтна. 1 км цагт хуваахаар 2 км нь хураагдаад цаг гарна. Хугацаа бол 12 цаг. Цөлөн цөлөлөг. Энийхийг уншаад айлгсны ярьж өгье. Энийхэд эрмөөний төрсөн өдөр болж хамгийн түрүүнд нагацчин түүнд өөрийнх нь хамгийн хайртай зохиолчийн шинтэн ном болон чихрийн цөлөлөг өгсөн. Тэр чихрийн цөлөлөө найзтайгаа хувааж идэж байхдаа зүггүйтмээр санагдсан бололтой. Хойлоо чулуун цуглуулгаа кия тиймээ сайртгаа болгоомжтой залсан шүү гэж хэлсэн. Тэдний хийсэн чулуун цуглуулгыг хөрш айлынхан Батсүр авчидсан. Тэр хоёр юу болохыг харахын тулд Батсүрийн их очтол нараа ихч нь уйлж гсэн. Хэмерт нь хідэн хөвчлөө шидэстэй байв. Нараа ихчийгээ гомдоосондоо тэд ихэн харамсаж тэгэж хүн хуурахгүй гэж хэлсэн. Энэ ихийг би уншаад дахиж хүн хуурж болохгүй. Чиний хуурсан хүн чинь гомдох хор уршигтай шүү гэдгийг ойлгосон. Нэгдүгээр асуулт. Ирмүүнд хамгийн түрүүнд хэн баяр хүргэв? A. Нээз B. Аав C. Нагацэгч D. Ээж C. Нагацэгч. Ирмүүнд хамгийн түрүүнд нагацэгч энэ баяр хүргэсэн. Хоёрдугаар асуулт. Хоёлаа чулуун цогцоллох хий. Чихрийн цогцоллогоо болгоомжтой задлан шүү гэсэн өгүүлбэрүүдийг аль холбоосоор холбож болох вэ? A гэвэл B гэтэл C учир D тиймээс. 57 ангийн сурагч Б ирмүү. D. Хоёрдугаар асуултын хариулт D тиймээс. Хоёлаа чулуун цогцоллох хий. Тиймээс чихрийн цогцоллогоо болгоомжтой задлан шүү. 3 дугаар асуулт. Ихтэх дүмбигэд гэдэг үгийн утгад тохирох хэсгийг зөв сонгоорой. A. Таг дууги суух. B. Хичээж ярих. C. Зогсоо зайгүй ярих. D. Чимээ ихтэй байх. Дүмбигэд гэдэг нь таг дууги суух гэсэн утгатай. 57 ангийн сурагч Сарнай байна. Тэлмөө хөлн газар хөрөхгүй байсны учир юу байв? A. Чихрийн цогцоллог бэлгэсэнд. B. Чулуун цогцоллог хийсэнд. C. Ном бэлгэсэнд. Д тулга найз нь ирсэнд. 4-р асуултын хариулт нь С буюу ном бэлгэлсэнд. Дараагийнхаа асуултыг ярий. 5-р асуултын холгүйхэн гэсэн хэллэгийн утгыг эргэцүүлэн бодоод тохирох хэсгийг зөв сонгоорой гэсэн байсан. Хариулт нь бол Б. Холгүйхэн гэдэг үгийн утга нь ойр гэсэн утгатай. Зөв хариу нь Б. 57 ангийн сурагч Бэн анги эрдэнэ. 6-р асуулт. Хідэн хөх чулуу шидэстэй гэсэн үгэлбэрийг орны утгатай хаана гэсэн асуултад хариулах түгээр дэлгэрүүлээрэй. 57 ангийн сурагч Иш Баяр ясглаа. Хаана гэдэг асуулт нь орон байр зүг чиг заасан утгатай үг учраас би хоймт гэдэг үгээр дэлгэрүүлсэн. Өгүүлбэртэйгээ нийлүүлж унших юм бол хоймт хідэн хөх чулуу шидэстэй гэсэн үгэлбэр болсон. 7-р асуулт. Илэг хөшиг гэсэн хэл зүгийн утгыг тайлбарлаарай. Хэл зүг нь өндсөн утгаа алдаад далд утгаар ордгоо. Илэг хөшиг гэсэн хэл зүгийн утга нь маш их инех. Намайг 57 ангийн им амьрлан гэдэг 8-р асуулт. Ихтэх хайрттай чихрийн цуглуулга бэлгэллээ гэсэн өгүүлбэрээс алдаатай бичсэн үгийг олж тасаарай. Намайг 57 ангийн сурагч Аиндра гэдэг 8-р асуулт. Алдсан үг нь чихэг гэдэг үгэн дээр урт ихшгээр хэлсэн залгуур залгасан учраас балархаа ихшин нэг үрэгтэй учир гээгдсэн. 1-р асуулт. Өгүүлбэрийн утгыг харьцуулан өөрийн санаа бодлоо дүгнэн бичээрэй. Тулаг бит хоёр чулуун цуглуулга эзлэнтэй болсон дэ. Илгээ хүчтэй инээж Батлуур ахын очихоор боллоо.
утга нь давхуурхан инээсэн сониучрахан гертэн очих болсон. Зүггүйтэй чийлэн тэр чулуун төвлөлгөө ямар муухай хор уршигтай байсны бодхоор одоо ч нурууны хөлс гардаг юм. Утга нь хор уршигтай байсан бодхоор санаа зовдог дүгнэл. Хэрвээ надад боломж гарвал ирмүүнд нараа ихчиг гомдоолсон үйлэн буруу байлан болохоор явж уучлалтгүй гэж хэлэх байсан. Мөн тэр үед нараа Тэр үед Ахмадын баяр болж байсан болохоор нараа ичид хамтдаа бэлэг өгөх байсан. Намайг 57 ангийн зөрөгч бэ хөлөх гэдэг 10. Эхэд дахиж би хизээж хүн урахгүй гэсний учрыг тунгаан бодож 20-30% нь багтаан тайлбарлан бичнөө. Би тайлбарлан бичгтээ хөө чулуун зөвлөлөх өгсөн Бацуур ахандаа очтол нараа ихч уйлж гомцсон Бацуур ах яг л хүүхчийг дүмбэгээд сууж байсан Ахмадын баяраар ээжигээ баярлуулна гээд нараа ихчийг гомдоосондоо гимшиж түүнийг өрөвдөн ахиж би хизээж хүн урахгүй гэдгийг ухаарсан. Анан тав мэдсэн 4-3 хэсэг юм бол нийт нь хэд вэ? Энэ бодлыг бодоход 15 мэдсэн 4-3 хэсэг учраас 3 хэсэгтэй хуваагаад дан 4-т төвжүүлнэ. Ингээд 20 метр гарна. Энэ 20 метр нийт нь гэсэн үг юм. Тоо хэмжээний хэсэг таргалзах тоо хэмжээг олцгоё. 40 сурагчдын 73 хэсэг нь охид бол хэдэн охидтэй вэ? За бодож эхэлцгээе. Нийлэн 42 бол 7 тувагтай 1 хэсэг нь гарна. Өөрөөр хэлбэл 7-1 хэсэг нь. Тэгээ 3-та үржүүлэхдээ 18 буюу бидний олгож байгаа охид гарна. Гурвалжны 1 үнцг нь 45 градус бол нөгөө 2 үнцг нь 2-ыг харьцах 3 хэмжээтэй бол нөгөө 2 үнцгийн хэмжээг олцгоё. Эхлээд хэрчмийн аргаар зураглалаа хийн. Эхлээд гурвалжны дотоод үнцгийн нийлбэр 180 градус гэдэг боллоор 180 градусаас 45 градус асаад 195 градус гарна. Тэгээд 2 болон 3 дахь үнцгийнхаа хэрчмээгээ 20 дугаар үнцгээ 2 хэрчмээр 3 дахь үнцгээ 3 хэрчмээр авна. Одоо 2 хэсэг дээр 3 хэсгээ нэмээд 5 хэсэг 195 градусаа 5 хэсэгтээ хуваад 27 градус гарна. Тэгээд Одоо 27 градусаа 2-т болон 3-т үржүүлээд 2 болон 3 дахь үнцгийн хэмжээ гарч ирнэ. Өнөөдрийн миний ярих бодлого бол процентын бодлого юм. Ах хоногийн 25%-ийн сургууль дээр өнгөрүүлдэг бол хэдэн цагийн сургууль дээр өнгөрүүлэх вэ? Нэг хоног 24 цаг байдаг учраас 24 цагийг нь 100% гэж үзнэ. 25% нь хэдэн хувь гэж болох юм бол 24-ийг 25-т үржүүлээд 100%. Тэгэхээр 6-аар гаргах нь ах 6 цагийн сургууль дээр өнгөрөөдөг гэсэн үг. Ах хоногийн 6 цагийг сургууль дээр өнгөрүүлдэг ба энэ нь хоногийн 25% болно. Хоногт хэдэн цаг байдаг вэ гэсэн бодлогыг өнөөдөр бодно. 25% нь 6 цаг юм бол өдөрт хэдэн цаг байдгийг нь олно. Тэгээд 100-аа 6-аар үржүүлээд 25 туваахаар өнөөдөр өдөрт хэдэн цаг байдг нь гарч ирнэ. Тэгээд тэр нь 24 цаг гарна. Би өнөөдөр Бутархай үндсэн 3 бодлогын нэгийг тайлбарлаж өгнө. За бүгдээрээ боццооё. 3 мм нь 1 см-ийн ямар хэсэг болох вэ? 3.3 гэдэг нь 1 см-ийн 10 хувааны 3 гэсэн үг юм. Өмнө нь 3 мм байсан бол одоо 3.3 буюу 1 см болсон байна. Үйл үг үүсгэх хэлийн дүрм. Заримдаг эгүүлэгчээр төгссөн үг нь үйл үг үүсгэх хэлийг залгахад ихшгэ өмнө аавна. Жишээ нь ус гэдэг үгэнд үйл үг үүсгэх хэлийг залгахад ихшгэ өмнө аавн усэл холо хувирна. Үүнтэй мөн адил нөөц давс гэдэг үгэнд үйл үг үүсгэх хэлийг залгахад нөөцөл давсэл болон ихшгэ өмнө авч байна. Үйл үг бүтээхийн тааврыг залгахад заримдаг эгүүлэгчийн өмнөх балархаа ихшг гээх тэр байвал ил Даврын балархай ихшгийн ард нь бичнэ. Жишээ нь хувцас гэдэг нь нэр үг. Нэр үгээс үйл үг үүсгэх хэл даврыг залгахад ихшгийн ард аван хувцас болон хувирна. Үүнтэй мөн адил хавтас, өндэс, гадас гэдэг үгэнд үйл үг үүсгэх хэл даврыг залгахад ихшгийн ард аван хувцас, өндсөл, гадсал болон хувирна. Үйл үгийн хээг эгүүлэгчийн нэр үгийн хээг эгүүлэгчээс ялгахын тулд өмнө нь ямагт ихшгтэй бичдэг. Жишээлбэл талах гурил
хөөлгөж хийсэн эдэш талах хооцлох дээрэмдэх. Энэ хоёр үгийн утгыг ялахын тулд үйл үгийн хээгийн өмнө их шиг бичин туулах, туулахаас, тоолох, тоолохоос, өмсөх, өмсхийг, мэдэх, мэдхээр, эдгээр их шигийг ялгах их шиг гин утга ялгах, ялгах их балархаа их шиг гээхдгүү. Үйлөг бүтээх хил дагаврын дүрм их шиг ба зөвлөний тэмдэгээр төгссөн үг нь үйлөг бүтээх хил дагаврыг залгахад шууд бичигдэнэ. Жишээ нь то, ай, хань гэдэг үгэнд ил залгаврыг залгахад шууд бичигдэнэ. Их шигт гүйлгчээр төгссөн үгэнд үйлөг бүтээх хил дагаврыг залгахад балархаа их шигийг ард нь бичнэ. Жишээ нь ном гэдэг үгэнд үйлөг бүтээх хил дагаврыг залгахад номл болно. Учин гурав дээр нэмэх нь 27, хасах нь 18 дээр нэмэх нь 25. За энэ илэрхийллийг бодохдоо яаж бодох вүлээ? За энэ нэмж хасах үйлдэл орж уу? Орсон байна. А үржих хуваах үйлдэл байна уу? Байхгүй байна. Хаалт байна уу? Байхгүй. За, ийм тохиолдолд энэ илэрхийллийг яаж бодох вүлээ? Дистрагаар нь бодно, тийм ээ? За, нэгдүгээрт нь нэмэх үйлдэлээ. Хоёрдугаарт нь хасна. Гуравт нь. За, ийм гурван үйлдэлтэй байна. За, энэ илэрхийллийн утгыг олохдоо нэгд нь яа гэсэн хөөхтүүд ээ? 40. За, энийг нэмнэ. За, 3 нэгж дээр 7 нэгжийг нэмэхээр хэдүүлээ? 10. Тгийг тавиад 1 хаана. За, одоо 10 туудаа хооронд нэмэрээ. 4 10 дээр 2 10-ыг нэмээ. 6 10. Сансан нэгтэйгээ 7. Хэд гарав? Таал гарлаа, тийм ээ. За, нэгт нь энийг утсан. За, 2 дугаарт нь одоо яах вэ хүүхдүүд ээ? Оо зүйтэй. Нэмээд гарсан нийлбэрээсээ 18-ыг явах уу? Таслаа. За одоо энийг яаж хийх вэ? Оо энэ тгээс 8-ыг хасч болохгүй учраас 10-аас 1 10-ыг зээлээд 10-аас хэдэг хасах уу? 8-ыг хасна. За 2. За энэ тэгэхэд байгаа. 6. 6. 1-ыг хасаад За одоо яах вэ гуравт? 52 дээр 25-ыг нэмлээ. За 2 нэгж дээр Оо зүйтэй. 2 нэгж дээр 5 нэгжийг нэмэхээр 7. 5 10-т дээр 2 10-ыг нэмэхээр 7. За хэд гарч ийн энэ? 77. Энэ 77 юу вэ? Оо, энэ илэрхийллийн утга 77 гарч байна. Миний нэрээ Бендриа гэдэг. Би 54 дэх сургуулийн 24 ангид сурдаг. Би та нартай илэрхийлэл уншиж өгье. 43 дээр нэмэх нь 27, хасах нь 18, нэмэх нь 25 тэнцүү гэсэн илэрхийллийн утгыг олохдоо. Миний нэрээ Сүндэр гэдэг. Би Эдмундра цочлбол сургуулийн 24 ангид сурдаг. 43 дээр нэмэх нь 27, хэлбэрийг олохдоо 3 дээр 7 нэмнэ 10, тгээ тавиад 1-ийг санд. 4 10 дээр 2 10-ыг нэхэр 6, сансан 1 дээр нэлээд 7. Энэ хэлбэрийн утга 70-аас хасдаг нь 18 гэсэн хасах жишээг бодохдоо тгээс 8-ыг хасч болохгүй 7 10-аас 1 10-ыг зээлээд 10-аас 8-ыг хасаад 2 үлдэн 7 10-аас 1 10 зээлчихсэн болохоор 6 10 үлдэн 6 10-аас 1 10-ыг хасаад 5 үлдэн 10 52 гарсан. 2 нэгж дээр 5 нэгжийг нэмэхээр 7 нэгж, 5 10 дээр 2 10-ыг нэмэхээр 7 10 тэнцүү 77. 43 дээр нэмэх нь 27, хасах нь 18, нэмэх нь 25
гэдэг илхийл утга нь 77 гарсан. Намаа гэрмүү гэдэг эрдмийн ундраа цогцлбор 54-р сургуулийн 2-4 ангид сурдаг. Би энэ илхийлийг уншиж өгье. Гурийн үржүүлэх нь 2, нэмэх нь 6, үржүүлэх нь 2 гэсэн илхийлийн утгыг олъё. 1-дүгээрд нь гурийн үрч нь 2-аа болно. 2-дүгээрд нь 6-аа үрч нь болно. 3-дүгээрд нь 1-дүгээр бодлого 2-дүгээр бодлогынхаа хариу нэмнэ. 1-дүгээр үйлдэл бодъё. 3-ыг үржүүлэг нь 2, тэмцүү 6. Миний нэрийг өөнө хэлэхдээ би 54-р сургуулийн 2-4 ангид сурдаг. 2-р үйлдэл 6-ыг үржих нь 2, тэмцүү 12 гарна. Миний нэрийг Пүрэв Чарлт гэдэг. Би Эдми Ундраа цөцөлбөр сургуулийн 2-4 ангид сурдаг. 2 хариуа хооронд нь нэмнэ. 6 дээр нэмэх нь 12. 2 нэгд дээр нэмэх нь 6, тэнцүү 8. Энд нэмэх юм байхгүй болохоор энийг хэвээр нь бичнэ. Энэ хариу нь 18 гарлаа. Намаа Сондор гэдэг. Би Эдми Ундраа цогцолбор сургуулийн 2-4 ангид сурдаг. 3-ыг үрчих нь 2, нэмэх нь 6, үрчих нь 2 гэсэн илэрхийллийн утга нь 18. Багтаа баярлаа. Хичээл маань амрах гэж байгаа болохоор олон зүйл загсч өгсөн багштай баярлаа. Өнөөдрийнхөө монгол хэлний хичээлээр бүгдээрээ монгол гэдэг үгэн дээрээ ажилнаа. Монголын 8 үсэг 8 аваа эр үг. Монголын 3 үсэгтэй дэл 3 үйтэй. Мон гэгэл төсөө тусан болохоор битүү үй. Го ишгээр төсөн болохоор задгаа үй. Лин гэгэл төсөөр төсөө учраар битүү үй. Им ихшигт гээгүүлэгч. О үндсэн богино балархай эрэг шиг. Энэ ихшигт гээгүүлэгч угийн хэлний гээ ихшигт гээгүүлэгч хоолын гээ. О үндсэн богино балархай эрэг шиг. Ил ихшигт гээгүүлэгч. Ийн тослох урт эр их шиг. Их шигт гээг үлэгч. Өргөлдөд агийн араас о их шиг дагна. Дараалсан 2 их шигт гээг үлэгч заавал их шигтэй бэхчэдэн Монгол. Монгол эгүүн дэгүүгийн залхасаа хамгийн сүүлийн гээг үлэгч жилийн өглөө о балхаа их шиг гээцгүй Монголын. Холбоо үг Монголын жимс. Холбоо үг Монголын гов. Куран гой өгүүлбэр Монголын адуу. Өгүүлбэр дэлгэрүүлээ. Монголын адуу ирлээ. Манай Монголын адуу ирлээ. Өгүүлбэрээ дэлгэрүүлээ. Манай Монголын адуу голоос ирв. Өгүүлбэр хувиргай хүүрнийх өгүүлбэр Монголын адуу өсөв. Асуух өгүүлбэр. Монгол улс юу хаан хоршдог вэ? Анхааруулах өгүүлбэр Монгол улсаа хайрлаа шүү. Захиргах өгүүлбэр Монголын адуу игэн. Монгол гэдэг нь улсын нэр.
Монгол асуулт нь юу? Уг хувиргыг Монголын Монголыг Монголоос Уг хувиргыг Монголоор Монголтой Монгол руу. За маш сайн ажиллалаа. Мундаг байлаа. За бүх хүүхдүүдтэй амжилт хүсье. Баяр хүргэе.